Эрхэм хүндэт үзэгч та бүхэн амар амгалан байна уу? Хөн ертөнцийн зөөлжид ухамсарлах болонгой та бүхэнд хүргэж байна. Хүний дотоод ертөнцийн талаар ярих оршил нэвтрүүлэг болох цуврал нэвтрүүлгүүдэд та бүхэнд хүргэж байгаа. Хүний дотоод ертөнцийн гэдэг нэг бидэнд огт мэдэгддэггүй юм шиг мөртлөө мэдээж юм байдаг. Энэ ертөнцийн талаар уудалж нээж таниулах мэдүүлэх ийм зорилго агуулад байгаа гэвчих энэ дотоод ертөнцийн талаар ярихын тулд бас оршил нэвтрүүлгүүд хэрэгтэй байна гэж ингэж үзэж байгаа учраас тэгээ мөнцөн нэвтрүүлэгт орохоос өмнө ингээд оршил нэвтрүүлгүүд явуулж байгаа. За тэгээд оршил нэвтрүүлгийн донд зөндөө олон сэдв авин ярьсан та бүхэн мэдчихэж байгаа. Хамгийн сүүлд хүүхдийн тухай яриад өнгөрсөн байгаа тийм ээ. За өнөөдөр өнөөдрийн боёо энэ 7 оны сэдв нь Монхог хүн ба ухамсарлаг хүн. Монхог хүн ба ухамсарлаг хүн гэсэн сэдвээр ярья. Тэгэх хүн сэрж сэхээр их учиртай хүн болсон хэрэгэн бүтээх учиртай ухамсарлаг амьдрах учиртай гэдэг ингээд яриад байгаа тийм ээ. Тэгэд энэний үндсэн гол манай нэвтрүүлгийн зүгээс яриад байдаг тэр хамгийн гол хүчин зүйл нь юу юм бэ гэхээр хүн та өөрөө байгаа. Хүн та өөрөө энэ бүгдийн учир начиг болно. Энэ бүгдд танд утга учиртай болно. Тэрнээс нийтийн дүнд, тоолны дүнд бол энэ ямар ч утга учир үү яриад ч хэрэггүй зүйлээ гэж ингээс та бүхэндээ дамжуулаад байгаа шүү дээ. Тэгэхээр хүн та гэдэг энэ ганц тоон дээр байгаа та бол их чухал аа гэж. Тэгээ ганц тоон дээр олон одоо ухамсарлаг болсон хүн олон болоод нэгдэхэр зэрэг тэр бол гайхамшигтай. Хөгжил цэцэглэлтийн их үндэс болох юм а гэж. А ганцаараа ухамсарлаг болоо ганцаараа сэр цэхээр ганцаараа тэр бяцлагч чанартай нэгдээд чанартайгаа нэгдээд ингээд тэр хүн болчдөг юм уу гэвэл тухайн хүндээ бол учир утга бүхий болж ирнэ. А нийгэм буюу олон нийт тунд амьдардаг манай энэ дэлхийн гаригийн энэ бөөнөрөөр нийлж амьдардаг энэ амьдралын чамсаар бол тэр боломжгүй мэт харагдана л та. Тэгээ боломжтой болгохын тулд тэр чамсны тэр одоо хөгжлийг тийм ээ бөөнөрөөр олуула дим димэндээ амьдардаг энэ утга учир жинхнээр нь утга учиртай болгохын тулд ганц тоон дээр хөгжсөн хүний сүнслэг тэр хөгжил хэрэгтэй байдаг байна л да. Тэрнээс өөрөөр болвол нэг хэрэг болдоггүй. Олон бантангийн их үндэс болохоос өөр олигтой хэрэг гардаггүй гэж ингэж үздэг л дээ. За өнөөдрийн нэвтрүүлэг Монхог хүн ба ухамсарлаг хүн гэсэн сэдв авин яри анхаарлаа хандуулав ойртон сууно. Монхог хүн ба ухамсарлаг хүн гэж байна. Тэр хүн хоёр төлөв байдаг байж болох юм тийм ээ. Монхогч биш, ухамсарлагч биш хүмүүс бас байдаг. Ийм дундын хүмүүс ч бас байна. А ихэнх нь тийм монхог талдаа байна. Ихэнх нь монхог талдаа.
цөөхөн. Цөөхөн гэхэд ч багтахаар тийм хуруу дарам цөөхөн нь ухамсарлаг амьдралын хэм маягт өөрийгөө зориулсан байх юм л да. Тэг хүн амынхаа хувь төвшөнд ингээд хуйлаад бодох юм бол Монгол оронд их олон байгаа юм шиг харагддаг. Яг тэгвэл хүн ам цөөтө учраас бослоод бүтээлийн зам мөрөөр орсон энэ ухамсарлаг амьдралын хэм маягийг хөөж яваа хүн нь бол олон юм шиг харагддаг л да. Гэхдээ цөөхөн байдаг. За тэгэд яг хөөгд ухамсарлаг зам мөрийг хөөгд явж байгаа хүмүүс нь хүмүүсийн чинхэн яг ганц тоон төр хөгжиж байгаа. Тэр жинхэн нутгийн хөгжил явагдаж байгаа мүү үгүй юм уу гэдэг дээр очиад харахаар зэрэг бас бүр их цөөхөн болдог. Тэм учраас хүн их тийм алхам тутамтай сонир зорго байх ёстой гэж хэлдэг юм аа. За мунхаг гэж байна. Мунхаг гэдгээс нь эхлэе л да. Мунхаг хүн ба ухамсарлаг хүн гэж байгаа тийм ээ. За мунхаг хүн гэдгийг одоо ингэж яриад мунхаг хүн гэхээр тэр хүн угаасаа мунхаг, угаасаа тэнэг гэсэн үг биш. Энийг манай үзэгчэд сайн ялгаж салгаж ойлгох юм шаардлагатай. Мунхаг хүн гэдэг нь угаасаа молгоо тэнэг гажиг тэгээд төрөлхийн нэг тийм саталтай гэсэн тийм хувь тухан тийм ойлголтууд биш юм шүү дээ. Ингээд ойлгож болохгүй. Тэнэг гэсэн үг биш. Мунхаг гэдэг нь тэнэг гэсэн үг биш. Тэр мунхаг гэдэг мунхаг байдлаар явж байгаа мунхаг байдлаар өөрийгөө авч яваа тэр хүн болов сэрж сэхэрэг үгнийг л хэлж байгаа юм л да. Сэрэн сэхэрнэ гэж юм байна тийм ээ. Сэрж сэхэрнэ гэж. Сэрж сэхэрэг үг хүн болов мунхаг гэсэн тэр үнэлгээнд тооцогдоод үнэлгээд явчихна. Энэ өөр арга байхгүй. Яг тэгвэл тэр сэр цэгэрэг учраас ухамсарлаг байх боломжгүй байх. Тэгээ ухамсарлаг бусыг мунхаг гэж хэлээд мунхаг бусыг нь ухамсарлаг гэж хэлээд ингэж л ийм л ойлголтыг л авч үзэж яриад байгаа юм шүү дээ. Тэгээ хүн бүхэн мунхаг хүн бүхэн ухамсарлаг аль ч сонголтыг хийх боломжтой байдаг. Ухамсарлагч болж болдог, мунхагаар яваад ичч болдог. А мунхаг байх үндэс нь бол бидний хүүхэд болоод мэндэлсэн тэр их агшнаас эхлүүлээд бид мунхаг болдог. Энэ мунхаг болоход нь бидний дотоод ертөнц бидний тусалдаг. Төвний дотоод ертөнц нь хүнийг өөрийг мунхаг байлгах тийм ажил хийдэг. Энэ бол маргашгүй одоо хөдлөшгүй юм үнэн болчиход байгаа юм л да. Тэгэхээр та бүхэн бол яг тийм мунхаг байдлаар ингэж өсч өгжөж том хүн болцгоосон байдаг. Тэгээ одоо бид ухамсарлаг хүн болох ёстой болдог. Мунхаг хэвээрээ байгаад ч болохгүй байдаг л да. Ингээд нөгөө одоо нийгмийн дээлх хувь нь мунхаг ийм төлөв байдлаар өөрийгөө авч явдаг гэж ингэж төгөнд үздэг шүү дээ. Манай нэвтрүүлэгч тэгж байнга ярьдаг. За энэ юу гэсэн үг болоод явчихв гэдгийг их тайлбарлая л да. Бид нар хүний дотоод ертөнцийн гэдэг нэг ертөнцийг тээж өсгөж үржүүлж тэрийг эрийн цанд хүргэж бид бас эрийн цанд хүрдэг ээ гэж ингэж ярьж байгаа тийм ээ. За энэ юу гэсэн үг гэхээр бид нар дотоод ертөнцийн хамт том болдог гэж байгаа юм л да. Тэгээд том болоод насанд хүрээд тэгэл ажил амьдрал дээр гараад ирэхээр хүн том болсон гэж боддог тийм ээ. Том болсон гэж үздэг. А нийгэм таныг насанд хүрлээ. За иргэний өвмлөгийг авлаа. За та одоо ингээд Монгол улсын иргэн, тэр улсын иргэн боллоо. За энэ болохоор та одоо ингээд өөрийн үеийн юм эрхтэй тэйм юм үүрэгтэй. Ингээд хууль эрхтсэн хувьд таныг баталгааж болгодог. Ингээнгүй та их үүрт үнэмшиж эхэлдэг л дээ. За би том болчлоо. Би ажил мэргэжилтэй болчлоо. За одоо их нэр хөт ав. Нөхөртэй болно. Нөхөрт гарна. Өвөт гаргана гэж.
Бас автоматар ийм л юм болоод явдаг. Тухайн хувийн хөгжил ерөөсө яригддаггүй. Тухайн хувийн хөгжлийн тухайн асуудал яригдахаар зэрэг өөр юм яригддаг л да. Хүний өөрийн мөн чанарын гүн рүү орох тухайн асуудал биш. Тарих толгойг улам илүү хоббичлон цэнэглэх ийм л ажлыг хувь хүний хөгжил гэж ойлгоод байдаг. Тэгэхээр хувь хүний хөгжил бол нийгэмд хэрэгждэггүй. Хувь хүн бол нийгэмд шууд үндсээр арчигддаг. А бие хүн бол нийгэмд хөгждөг. Бие хүн. Бие хүн нийгэмд хөгжихөөр нэг боолын маягтай үр гүйцэтгэж гэж үгд бол үгд уу зарцлагддаг ч тийм зарц робот маягийн тийм үйлдэлийг хийхч болж гомддог юм л да. Бие хүн болвол тэгээд энэ нийгмийн хэрэгцээ шаардлаганд дагуул тэр байдаг болохоос биш өөрийн их ят суурын дагуу байх боломжтой байдаггүй. За эндээс хүн суралцах хэрэгтэй болдог. Эндээс хүн суралцах хэрэгтэй болно. Тэгэхээр зэрэг нөгөө нийгэм байна. Бидний дотоод ертөнцийн байна. Бид нэг шалгадаг болох нь ингээд тодорхой болдог шүү дээ, тийм ээ. Тэгэд шалгач байгааг бид мэддэг тийм сэр сэхэрлийг авах. Тэрийг ингээд анзаарах тийм сэхэ бидэнд байх ёстой байгааг хэлээд байгаа юм л да. Энэ ингэж сэхэ авахыг сэр цэхэр нэгэд бай. Ингиж сэр цэхэр энэ юу нь яагаад вэ? Би юу нь яагаад ингэх хэрэгтэй болж байна гээд энэ нэг юм чинь нэг л бишээ. Энэ нэг яагаад ингэж вэ? Энд чи ерөөсөөл ийм юм биш үү, тийм юм биш үү гээд ингэ тэрний тухай бодоод тэрний тухай ингэ шүүн тунгаагаад ингэ ирэхэд нэг сэр цэхэр их хандлага илэрж байгаа юм л да. За энэ нь болохоо нэг мунхаг байдлаа хүн таних боломж олдож байгаа юм. Боломж юм байна. Тэгэхээр тэр мунхаг явсныгаа хүн олж хардаг. Тэгээд түүнийгээ юу вэ гэдгийг нь бүр цааш нь гүнзгий авч үздэггүй. Зүгээр л ер нь жоохон буруу л яваад байсан байна шүү гэж бодоод өнгөрөхөөс биш. Түүнийг юу вэ гэдгийг нь шүү цааш нь задлагдаггүй, нээдэггүй, илт болгодоггүй, илчилдэггүй байгаа юм л та. Тэгээд тэр илчлэх, тэр илт болгох тэр зүйлс нь бидний доторгшоогоо нэвтрэх, доторгшоогоо анирдсан тэр үед боломжтой болдог тийм зүйл юм байна л да. Тэгээ тэр доторгшоогоо анирдах тэр боломжийг өгдөг тэр арга хэрэгсэл нь бяцлал байгаа юм. Тэгээ доторгшоогоо анирдахаар бид нар ингээд үг хэлний хэрэггүйгээр бидний нөгөө энэ ирсэн зорилго байна, зорилго юм байна. Гэлба бидэнд хэлээд өгдөг. Тэр үл гэрэлдэж эхлэв зөвхөн цог мэд гэлцэж гэлбэлцэж төнгөс нэг дөл цог төдийхөн анивалцаж байдаг. Унтрахад бэлэн. Тэгээд түүнийгээ юу вэ гэдгийг нь одоо сонжиж тэр цогшиж байгаа тэр бяцхан тэр цог юу вэ гэдгийг анзаарах тэр тухай асуудал нь өөрөө бяцлал юм байгаа л та. Бяцлалтаа үйлдэл та бяцлал түүн зориулдагдж хийгддэг. Тэгээд хүн тэндээс өөрийнхөө тэр зорилгын оч хэлбэг мэдэрдэг. Тэгээд хийж яваа энэ амьдрал дээр нийгэм дотор хийж яваа тэр ажил анаргаж яваа тэр байдал төрх мэн юу болоод яваад исэн байх вэ гэдгийг хүн олж авах боломжтой болдог. За энэ үед хүн яаж яаж нөх нь ухамсарлаг амьдралын босхыг алхаж тэр хаалгаар ухамсарлагын хаалгаар нэвтрэн орох юм боломжийг өртөө олгох
энэ боломжтой болж байна гэсэн үг юм байна. За тэр хаалгыг бид олж тэр босхыг давах ёстой байгаа. Тэр хаа тэхийн тулд бид тэр хаалгыг онгоох ёстой. Онгоохын тулд их юм болдог. Нөгөө бидний дотоод ертөнц чинь төвөнийг суулж хөлөдөө орхиод тэр хаалгыг нээлгээд өгчдөггүй. Тэр хаалгыг нээхээс өмнө маш их саад бэрхшээлийг бидэнд тулгадаг, тавьдаг. Тэр дотоод ертөнцийг бид авуулсан байдаг. Тэгээд тэр дотоод ертөнцөө бид таньж байж түүнийг юу болохыг нь илрүүлэн шүү дээ. Тэгэхгүй болохоор тэр чинь бид юм шиг, би юм шиг, та юм шиг бидний бүх тийм ойрхон мэдрэгддэг тийм зүйл болчихсон байна. Тэгэхээр бид нэгэн цэр цэхэргүй тохиолдолд бид нар мунхаг амтс байдаг байх нэ гэж. Тэгээ мунхаг байгаа тохиолдолд бид нар амтнаас дор ийм үгэнд хэлэгдэн ийм үгээр тодорхойлогддог. Амтан бол хүнээс дээр болоод явчдаг. Ягдвал тэр чинь зөнгөөрөө хар зөнгөөрөө өөрийнхөө байж чаддаг. Тэгээ амтан. А хүн болохоор өөрийнхөө байхаар барахгүй. Бүр бурханлагаар байж болох тийм гайхамшигт боломжийг өөртөө агуулсан ийм төрөлтөн. Гэтэл бид нар мунхагийн харамхуй дунд тэмтчин явах үедээ үнэхээр тийм боломжоо бид мэдэрдэггүй учраас ашиглах тухай огт санаа сэтлэггүй байдаг учраас бид амтнаас дор амьдрдаг. Мунхаглалыг харанхуйтай зөвөрлөе тийм ээ. Мэдээж мунхаглал гэдэг бол харанхуйтай зөвөрлөх тохиромжтой. За тэр харанхуйд одоо амтс бай, амтд байж гэнэ гэж үзье. Харанхуй дотор тийм ээ. Огт гэрэл байхгүй харанхуйд амтд байлаа гэхэд одоо хүм амтан байлаа гэхэд амтд бол өөрөө өөрийнхөө тэр байгалийнхаа тэр зүн совинлог тэр чадвар ашиглаад хүн амтан болвол ингээ харанхууд яваад хоолтж ил болоод харанхууд ч гэсэн хараад явах тийм чадвартай. Хүн бол харанхууд тийм чадвар байхгүй. Тэмтчихэл ингээд л тэгээд л юус айгаад л тэгээд л хөдөлгөх айгаад л ингээд агшаад л ийм байдалтай л байна шүү дээ ойлгомжтой. Тэгэх хүнд болохоор тийм харанхуйд өөрийгөө гэрэлтүүлэх тийм чадвар байдаг. Тэр чадварыг нь чадвараа хүн өөрөө нээхээс биш гаднаас хин нэг өөр чирд нээчдэггүй ийм онцлогтой ийм гэрэл гэлбата тийм төрөлтөн байгаа юм л да. Тэгэхээр хүн угаасаа харанхуйд мэдлдэг байгаа юм. Бид энэ хорвоо дээр мэдлж байна, харанхуйд мэдлж байгаа. Энэ хорвоо угаасаа харанхуйд биш. Бидний төрлийн маань онцлог тийм юм. Төрлийн маань хүүхэд нас. Маш тийм үл мэдгэчийн байдлаар өнгөрдөг тийм ээ. Үл мэдгэчийн байдалтайгаар өнгөрдөг тэгээ мэдж авах мэдлэг цуглуулах юм хэлбэрээр явагддаг ийм нас байдаг бидний хүүхэд дахь нас байна. Тэгээ энэ үед бол тэр хүний дотоод ертөнц бол гайхамшигтайгаар хинээс ч хараад босоор шууд өөрийн зоргоороо хөгждөг. Өөрийн зоргоороо хөгжиж байхдаа тухайн хүнийг өөрийг нь эзэлсэн байдаг. Тэгээ тухайн хүн тухайн дотоод ертөнц ертөнцийг агуулсан тухайн хүн тэр дотоод ертөнц нь юм уу гэвэл үгүй гэж байгаа тийм ээ. Тэр өөрийнхөө дотоод ертөнцийг өөрийгөө гэж үзэх энэ төрөлд автсан байдаг болохоос биш. Тухайн хүн өөрөө тэр дотоод ертөнцийг эзэмшигч нь байдаг.
Тэгэхээр тэр дотоод ертөнц гэж бидэнд ойлгогддог тэр зүйл маань бид биш байх нэ гэж бид ойлгож байдаг, тэгж ойлгож ухаарах хэрэгтэй байна л да. Тэгээд тэр мунхаглал гэдэг маань хүний дотоод ертөнцөөр өгдөгдөн бий болж, тэгээд мунхаг байдлаар л бидэнд том хүн болцоход байгаа гэж юм тийм ээ. Энэ бол ерөөсөө үнэн байдал. Үнэн дүр төрхмөн ийм юм л да. За одоо ингээд энэ хугацаанд чинь хүүхэд охин насанд ч гэсэн сэр зэхэр боломж зөндөө таардаг тийм боломж бидэнд байдаг. Бидэнд бид түүнийг ашигладаггүй. Ашиглаж мэдээдгүй явсаар байдаг. Тэгээд одоо нэгэнт насан туураад одоо ингээд өөрийн гэсэн иргэчлөө өөрийн гэсэн тийм бие даасан үйл ажиллагаа явуулах тийм эрхтэй болоод ирэхээр бид нар юу хийдэг вэ гэхээр өөрийгөө сатаар болох ажлыг хийдэг. За гэр бүлтэй боллоо, хүнэр хүүхэдтэй боллоо, нөхөртэй боллоо, хүүхэд гаргалаа. Тэгээд нөгөө амьдрал нэг л хэвий амьдрал жигдэрсэн ийм байга тохиолдолд бол хүмүүсийн тийм дэвшил хөгжлийн тухай ер нь байхгүй зогсонгүй байдалтай болчих шиг болдог. Ингээд тэр хүн сатар болох өөрийгөө нэг сатар болох шаардлага зүйлсээр гараад байдаг. Тэр нь яаж юм бөхөр нөгөө бидний тэр дотоод сүнс маань бидэнд тохоо сануулга өгдөг. Тэгээд тэр нь гадна талын нөлөөтэй хатагдсан бидэнд сургалт хичээл болон ирдэг. Тэгээд хэзээ нэгэн өдөр бидэнд тэр хичээлээсээ хичээлийн хадагуу бидний шалгалтаа авдаг тийм ээ. Энэ бол Джамсны үзэгдэл. Гэтэл бид нэр тэр сүнснээс ирж байгаа тэр дохио сануулгыг мэдрэхтэй нэг л юм гүйцэтгэл, нэг л юм хийх ёстой гэсэн мэдрэмжийг аваад байдаг. Тэнгүүтээ тэр нэг л юм хийх, нэг л ямар ингэж өөрийгөө сатаарлах юм шаардлагатай юм байна гэж. Тэнгүүтээ тэр хов хүний хөгжил мөгжил гэсэн янз бүрийн юм байдал руу орох. Өөр хобби моби хөөцөлдөг. Тэгээд одоо бүр болохгүй байхаар нь тэр янз бүрийн зугаа цэнгэл хөөцөлдөх. Янз бүрийн тоглоом нэргээ нэг сонирхох ийм дон шөглөд явцдаг. Ямар ч тоглоомын төрөл зүйл яг ийм дутууг нөхөх гүйцээг ийм шаардлагыг гүйцэлдүүлэх юм зорилгын үүднээс тэр тоглоомны юмд гарсан байдаг. Тэгэд нэг тийм янз бүрийн нийгэмд одоо нэг тогтсон янз бүрийн тоглоом зугаа цэнгэл цагийг өнгөрөх тийм тоглоом наргааны зүйлс бол угсаа биднийг завгүй байлгахад нь тусалсан өөрөө өөртөө байхад нь садаа болсон өөрөө өөрийгөө хоосон байлгах өөрөө өөртөө байхаас зугатаалгасан юм л хэлбэрийн үйл ажиллагаанууд болж хувирсан байдаг. Яг тэгэхээр бид нэр тэгээд өөрөө өөртөө байх ёстой болоод ирэхээр л айгаал би өөрөө өөртөө байх тухай тэр асуудал нь хэцүү болоод тэгээд бид нар яах вэ гэж гадгшаага юм хайж явдаг. Тэнгүүд нийгмийн зүгээс тийм тоглоом, ийм спорт, тийм юм бий болгоод тэгээд түүнийг дагаад бид сонирхлынхоо дагуу түүнийг аль нэгийг сонгоод тэгээд түүнийг хичээлээ түүгээр өөрийгөө зугацуулаад явдаг. Уг нь бол нийгмийн зүгээс яах ёстой байвал зохилтой байсан бэ гэвэл эсвэлгийн олон аргуудыг санал болгох хэрэгтэй байсан байгаа юм л да. Та өөрийнхөө дотор гүм рүү орно. Таны дотор өөр цоошин танд танигдаагүй жинхэнэ таны жинхэнэ утга чанарын жинхэнэ мөн чанарын чинь хүн таны дотор чимээгүй нойрсож буй түүнийгээ та сэрэхтөн гэж нийгмийн зүгээс бидэнд хэлж өгдөг бол уг нь их зөв байх ёстой байлаа л да. Гэтэл тийм хэлж өгөх тухай хэлж өгдөг тийм механизм үнэхээр үүсэнгүй. Тийм бодлогоч нийгэмд байдаггүй, тийм боломжоор хөгжсөнгүй л дээ.
дандаа гаднад талын энэ хүний дотоод ертөнцийг хөгжүүлэх зорилго бүх ийм нийгэм болон хөгжсөн байгаа юм л да. Хүн ертөнцийг хөгжүүлэхээр тэгж тогтсон. Тэр нийгмийн тогтолцоо одоо дэлхий дээр үнэхээр алга байна л да. Тийм учраас хүн та гэж ингэж ярихаас аргагүй болж байгаа юм. Бүхэл бүтэн хүн төрөлхтний эсрэг хандсан ийм хандлага болж хувирч байгаа юм шиг танд ойлгогддог шүү дээ, тийм ээ. Хүн төрөлхтөн угаасаа мунхаг мулгуу байна. Цэр цэхэрэг шаардлагатай байхад цэр цэхэрэггүй байна. Тийм учраас хүн нэг бүр анхаарах ёстой юм шүү гэж. Ягаад хүн нэг бүр гэж байгаа юм бэ? Хүн нэг бүр анхаарч хүн нэг бүр өөрөө цэрэг тухай асуудлыг авч үзэхгүй бол нийгмийн зүгээс гордоод чинь нэмэргүй. Ямар ч гордох гордсны гарц болно гэж ингэж сануулж хилээд байгаа. Тэгээд нийгмийг орх, нийгмийн тэр үйл ажиллагаанта 100% анхаарлаа хандуулдаг бол тэнд ердөө нэг 40% нь анхаарлаа хандуул 60% нь өөр дээр буцааж авчир гэж. Ингээч манай нэвтрүүлэгч ярьж бай энэ гэгентэн багш нар маань энэ сануулгыг бидэнд өгсөөр байдаг. За энэ нь нөгөө төр мунхаглалаа орхио гэсэн үг шүү дээ, тийм ээ. Мунхаг байдлаа анзаараж мунхаг явж байгаа сэр цэхэрэж ухаарач гэсэн энэ урайлга, тийм ээ. За тэгэхэд нөгөө мунхаг биш юу ярьж байгаа юм? Би ч мунхаг биш, мунхаг гэдэг ч өөр. Би тэнэг биш гэж хүн бодно, хүн өрвөлцөн. Тэгэл одоо марган мэтгэлцэн ч гэдэг юм уу, ингээд хүлэн зөвшөөрөхгүй байх юм уу явц болдук. За тэгэхээр энэ та өссөн гүсээгүй та мунхаг, мунхагийн байдлаар өсөж өндөсөн мунхаг хэлбэрт хэлбэрийн байдлын амтаа гэд. Ингээд хилээд ингэхээр энэ хүлээж авах л ёстой байгаа юм л да. Хүлэн зөвшөөрөхгүй гэж ингэж хааж түлхээд шууд ингэж эсвүүцэн тэмцээд байх биш. Энэ өгсөөгүй гэд хүлээгээд авах ёстой юм байгаа юм л да. Ингэж хүлээж авах нь хүн танаас өөрөөс чинь шалтгаална, нийгмийн зүгээс шалтгааллахгүй, аль нэг найз нөхөд хамаатан садан хамт энэ мөн нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүсээс чинь үл хамаарна. Тэр хүмүүс яаж ч нөлөөлж болно танд. Мухагийнхаа нөлөөгөөр нөлөөлнө шүү дээ мэдээж. Тэгэнгүүт та өөрөө энийг бодож үзэх ёстой. Хүлээж авах ёстой юм байна. Ёс. Тэр бол бүр ёстой. Ийм мэдээ мэдээлтүүдийг хүлээж авах ёстой, тийм ээ. Манай байнгын үзэгчид бол аль хэдийн хүлээгээд авчихсан, одоо ухамсарлаг болцоочихсон явж байгаа л да. Тийм олон үзэгч байгааг би мэднэ. Ер нь хүн ингээд нэг цог сольж байхдаа энэ манай төрлийг үзэж байгаа бол тэр мунхаг гэдгийг хүлээж авах ёстой юм байна. Хүн өгөөс мунхаг байдлаар сэрүүн биш, сэргийг биш байдлаар том болцоосон байдаг, нийгэмд хөл тавьсан байдаг. Нийгэмд маш өнд бат бөх байр суурь эзэлсэн байгаа хүн бол мунхагийн маш гүнзгий хэлбэрт орсон байгаа ийм байдал байх магадлал өндөртэй байдаг. Тухай хүнээсээ болно л доо, хүнээсээ шалтгаална. Ингээд нөгөө хүлээж авсан одоо мунхаг байдал, нийгмийн юм байдал маань яг хүний язгуурын эрх ашигын үүднээс даваа тарах юм бол мунхаглалын энэ манан дунд мангартаж энэ багс ухаантай байдалтай ингэж мансуурсан байдалтай явж байгаа юм шигээр ингэж харагдана. Шууд ингэж харагддаг. Тийм учраас энийг хүлээж авах ёстой юм байна. Энэ мэдлэг мэдээллийг хүлээж авах ёстой. Тэгж хүлээж авсны дараа одоо сая хүлэн зөвшөөрөл явагдана.
хүлэн зөвшөөрөлтэй өгдөгс аргагүй байдаг. Ягагтвэл бидэнд фактууд, бодит фактууд нь бол бүр тод тодорхой баримтаар нотлогдоод байж идэв учраас бид нар түүнээс болж зайл харахгүй байдаг. Тэгээд цэр цэхэр ёстой юм байна шүү гэдгийг өөрөө ирэхгүй хүлэн зөвшөөрөлтөө нэгэнт хүлээж авсан хүн бол хүлэн зөвшөөрөх болдог. Хүлэн зөвшөөрөх нь гайхамшигтай ухаарлыг хүнд өгдөг. Тэгэхэд хүн ко бас ингэж ухаарж болдог байх нэ гэж тэгж хүн сэт хэдл босоод ирдэг. Ингэж хүн ухаан ашиглах, ухааныг ингэж ашиглах хэрэгтэй байдаг. Ухаанаа ашиглаж ингэж хүн сэр цэхэрнэ. Ухаарч сэхэрнэ шүү дээ. Ухаарч сэрнэ. Ухаарч сэрж, ухаарч ухамсарлаг амьдрал руу хөл алхна, хөл тавина. Тэр босхыг дав, тэр хаалгыг нээх боломжийг өөртөө олгоно. Нэгэн тухаас сэхэрсэн хүн болчдгиймүү гэвэл бас үгүй л дээ. Нэгэн тухаараа сэрж байгаа хүн бол буцаад унтах магадлалтай байдаг гэж яриад байдаг шүү дээ, тийм ээ. Өөрийгөө сэрэг байлгах сүнсээ, сүнслэг. Сүнс бол хизээд мөнхөд сэрүүн байдаг. Сүнс бол унтдаггүй. Тэгэхээр бид нар сүнслэг амьдралаар амьдрах, сүнслэг ах үед бид нар өөрсдөө амьд байгаад нотлох, батлах ёстой гэж яриад байгаа учраас болохоор сүнс өөрөө унтдаггүй. Мөнхийн сэрүүн тунгалах чанартай гэж гэдэг үднээс нь тэгж яриад байгаа юм шүү дээ. Бид бол сүнс тийм ээ, сүнс агуулсан аим. Сүнсэнд агуулгатай байгаа тэр аим шүү дээ. Бидний язгуур маань тэр аим тийм ээ, тэр аймаас өгөөгдсөн, тэр аймын үндэс нь бидний жинхэнэ их үе язгуур маань. А энэ махан бий бол бидний нэгэн хэрэглүүр тийм ээ, энэ дэлхийн гариг дээр сурч боловсрохд маань хэрэг болдог дүрмт хувцас. Энэ дүрмт хувцас нь бүх юм бий. Бүх материал, бүх суралцах материал, бүх ном сурах бичиг одоо юу байдаг юм те, бүх юм нь энэ махан биеийн дотор өртөнд байж байдаг. Өөрөө ч хэрэггүй байж болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Ингээд бид нэр хүлээгээд авчихвал мунхаг байдлаа хүлэн зөвшөөрнө. Хүлээж авсны дараа хүлэн зөвшөөрнөхөөс анхнаасаа бид хүлэн зөвшөөрөхгүй байх байр суурьтай байдаг юм л да. Та бол мунхаг гэнгүүт тэгж ярихгүй шүү. Тэгж ярих юм бол би тийм сургуульд өгсөн, тийм дээд сургуульд өгсөн, тийм боловсралтай, ийм бакалавр, ийм магистр, доктор зэрэгтэй шүү гэвэл ингээд л алдах. Тийм эго буюу бид төвлөрсөн үзэл нь ингээд бүр ноён шиг, хаан шиг ингээд алдцаад байж хэдэг л да. Тийм учраас бид хүлэн зөвшөөрдөггүй. Анхнаасаа л хүлэн авах нь бити шууд хүлэн зөвшөөрөхгүй гэж шууд ингэж эсрэг үздэг. Бид бол уг нь бол юу ч хүлэн авах чадвартай ийм ухаалаг бодгол шүү дээ. Юу ч хүлээгээд аваад тэгээд түүнийг нь зөв бүрэг шүүн тунгаах тийм боловсруулах тийм чадвартай тийм бодлууд. Тэгээд тэрийг ашигладаггүй юу ч хүлэн зөвшөөрдөг. Дандаа л эсрэг үздэг. Дандаа л тулалдахад бэлэн, дайны бэлэн байдалд байгаа тийм хүмүүсийн дүр төрхөөр бид нар амьдардаг юм л да. Тэр нь яаж илэрдэг вэ гэхээр наацхан харилцаанд шууд илэрдэг. Зөвөр нэг хүнтэйгээ танихгүй нэг хүнтэйгээ нэг үг хэлээд наацхан гэл тэр юугаа та дэж тавьчихгүй би ингээд ингэх гэсэн юм аа гэл нэг үг. Яагаад байгаа юу болчиход байгаа юм? Заавал миний ингээд гэдэг юм уучтай. Чи өөрөө наадахд ихгүй юу гэл ингээд. Хичээч ингэж уруулцхад бэлэн. За энэ нь бол тэр нөгөө замын хөдөлгөөнд машинтаа оролцоод явж байхад бол бүр гилт байдаг тийм ээ. Тэр нь бол илт мэдрэгддэг. Тэгээд л ерөөсөө ингээд мохо мохо хараад би өмнөх урд уу дайрал шахаад сигналдаал ийм соёлгүй ийм мохо үзэгдлүүдийг бид нэг хийдэг тийм ээ. За энэ бол наазах юм рилт болж байгаа рилт одоо бүр тэрийг бол тахаа болчихчихлээ. Тэр бол нөгөө тэр дайны бэлэн байдалтай байгаа гэдэг байдлаар одоо тэр бүр авчилцгээж бодсон. Тэр бол боо тэгжил байдгийг юм л байдаг гэж хүлэн зөвшөөрсөн байдалтай байгаа шүү дээ. Төвнөөг бол хүлэн зөвшөөрөд байгаа юм. Аа мунхаг байдлаа хүлэн зөвшөөрөхгүй гэдэг нь бүр дэнтүү их тийм
Бүр бодлоготойгоор би нэг хийчихсэн юм шиг тийм эсрэг үйлчлэг үзүүлдэг. Ийм амтлалтаа бид нэр. Тэгэл л ерөөсөө юу ярьж байгаа? Юу мунхаг? Ба өөрөө ч юм уу гэж чи ингэж ярьж байгаа ингэж хүн рүү дайрах. Тийм л байдаг. Тэгээ бид нар хүссэн хүсээгүй мунхаг байдаг байхын л те мунхаг мунхаг байдлаар бид нар нийгэмд хөл тавьдаг байхын. Хүүхэд ахуунасаа өнгөрөөгөөд нийгэмд хөл тавьдаг байх нь шүү дээ. Нийгэм таны тосоод амтдаг тийм ээ. Тэнгүүд нийгэм чинь таны тэр хүний таны дотоод ертөнцийнхээ ч маш сайхан таарж идэг. Тэгээс бүх юм сайхан таардаг. Тийм учраас та энэ нийгэм чинь ерөөсөө болж ийн энэ нийгэмд ямар ч байсан сайхан амьдарч болох юм байна. Яаж би ямар нэгэн байдлаар би одоо сайхан амьдрал мөрөөдлийнхөө амьдралыг энэ нийгмээс би бүтээж болох юм байна гэж ингэж ойлгодог. Тэгэл одоорсоо сто нэрэ зүтгэн хичээ ингээл идэв хийлээл гүчдэг. Энийг болж байгаа гэж үзтээ. Яг тэгвэл дотоод ертөнцийн энд бол маш сайхан авцалтч нээцч маш сайхан уйлдч байдаг учраас толгой дохоод л зүтгэдэг юм. Зүтгэгээд л үзээд байна. Энэ нь мунхаг цэр цахэргүй байгаа мунхаг хэлбэр шууд илэрхий нотолдог таныг. Ямар дүнхүү молгоо байна вэ гэдгийг чинь тэгээд л шууд харчиж болдог. Тэгээд нэг сэр цэхэр тухай сүнс чинь таныг ямар зүй гэж үзүүлэхгүй л дээ. Уусал тийм байдаг. Тэгээд л төсөн зүйлийн дохоо сануулга, хичээл, анхааруулга тэгээд даалгавруудыг өгдөг. Тэгээд та түүнийг нь ажиллахгүй тэр хичээлийг хийхгүй тохиолдолд бол тэгэл том шалгалтанд ордог. Түг гэл нэгэн өдөр шалгалт ирдэг. Тэгээд тэр шалгалтанд унахаас өөр аргагүй болно. Шалгалтанда ундаг. Тэгээд унан гутал элдв хангаа өөр юмнаас тэр шалгалтанд унсан унсныгаа өөр зүйлтэй холбож авч үзэх. Өөр юмнаас тэрнээс энэс болсон гэж үзэх юм. Ястай юм шигээр ойлгож тэгж бусдад руу дайрж тавшилдаг. Ийм л бид нэр мунхаг байдлаар амьдрд юм л да. За энийг бид нөхлөж авах ёстой байна ээ тийм ээ. Манай үзэгчэд одоо үнийг нөхлөж авна. Ингээд хүлээгээд авахар зэрэг тэр мунхаг юм аа юм мунхаг байдгийн байд гэдгийг нотлох тэр факт баримтуудыг бид нар маш их хэмжээгээр олж хас нээж илрүүлж болно. Тэгээд нөгөө мунхаг гэдгийг хүлэн авсныг авсны үр дүнгээс би болсон болж байгаа тэр мунхаг байсан юм байна гэдгийг хүлэн зөвшөөрнө. А угаас мунхаг биш юм байна гэдгийг бас тэр нь яг тэр агшинтаа өөрөө мэдэрнэ. Би угаас тийм мунхаг биш. Ерөөсөө юм мунхаг болчихсон юм байна. Энэ надад нийгэм нөлөөлсөн юм байна. Би өөрийн гэсэн тэр хүн болж төрсөн ганцаараа яг ганцаараа яг гэж би ганц хөв хүн болж хинтэй ч адил бус. Цур ганцаараа гэж хүн болж хөв чанарлаг юм хүн болж ингэж ганцаараа ингэж хүн бодголыг хүн төрлийг авсан. Энэ учир нь юу юм бэ гэдгийг ойлгох, тэрийг одоо таних сонирхох ийм хандлага сая тэр өөрийгөө мунхаг гэдгийг хүлэн зөвшөөрсөний дараа зэрэг бас босч ирдэг байгаа юм л да. Тэгэд л одоо нөгөө хүн чинь угаасаа тийм гайхамшигт төрөлт юм болохоор одоо яах ёстой болох уу гэдгийг сүнснээс асуугаад эхэлдэг. Сүнс
угаас танд шалгалтууд буюу тэр хичээл даалгавууд өгсөн байдаг. Тэр хичээл даалгавуудыг та хийх ёстой болох нь хийх ёстой юм байна гэдгийг ухаар хүртлээ нэг хэсэг явдаг. Эргэж цулн тунгаа бодно, авах гээ хийгэн шууж дэнслэн гээд ингэж ихэн болдог. Тэгшээр байгаа бас хот тодорхой хугацаа өнгөрдөг. Тэгээ тэгж явхад зөрчил үүснэ. Нийгэм болон дотоод ертөнцийн өөрөө зөрчилдөөд эхэлдэг. Тэгэнгүүт би өөрөө өөртөө зөрчилдөөд байна гэсэн мэдрэмж төрнө. Гэхдээ би ч гэдэг өөрөө өөртөө зөрчилдөн гэдэг чинь юу гэсэн үг вэ? Шал утгагүй ингээд замаасаа ухрах тэр сэрмээр айдж байсан буцаад унтах ийм тохиолдол төм бум тохиолдоно. Энэ бол отото байж байдаг. Гэл за эхний хинт авдгийн бол дараагийнх нь гэл ингээд төөстэй хязгааргүй ийм их даваанууд байж байдаг. Тэр бүгдийг ингээд даваал яваад байх ёстой юм уу гэвэл бас тийм биш. Заавал тэр бүгдийг давах ёстой биш. Тэр бүгдийг давна гэж одоо өөрийнхөө дотоод ертөнцийн тэмцэгч журмаар өөрөө ухамсарлаг хүн болно гэвэл тэр шиг бодлоо юм байдаг. Тэгэхээр зэрэг тантаа тэгж тоглодог өөр нь манай бидний дотоод ертөнц бай. Тэр давануудыг тэгчээс та сая тэр ухамсарлаг юм уу тэр өөрийнхөө их хязгаартай холбогдно гэсэн ийм л мэдээллийг одоо ухамсарлаг зам мөрлөө тэмүүлээд эхэлсэн хүнийг дотоод ертөнц нь мөн тэгж хуурдаг. Тэгэнгүүт нөгөө цаад бэрхшээлүүд гарна. Тэр цаад бэрхшээлүүд бүхнийг давж иж тэгжээж яана гэдэг одоо тэр ухамсарлаг байдлаа хүрнэ гэ. Тэгэхэд тэр цаадыг давна гэх юм бол хязгааргүй. Хязгааргүй тийм цаад бэрхшээлүүд тулгарах боломжтой байдаг. Тэгэхэд нөгөө тэмцлийн буюу одоо энэ их мэдлэгийн хүрээнд тэгэхэд одоо тэр одоо хүндэд дотоод төснс гэдэг чинь одоо ийм төв зэрэгдэлтэй ийм байдгийн мэнэ гэсэн мэдчихэд тэр мэдлэгийнхаа дагуу тэр дотоод төснстэйг тэмцэж түүнийг ойлгоно, түүнийг давна, түүнийг илт болгоно гэх юм бол тэр шиг бодлоо юм байхгүй. Тэр ягаад ч боломжгүй. Тэр бүрэн таних нь илт болгох нь, илчлэх нь тэр хүний дотоод ертөнцийг давх, дотоод ертөнцийн юу болохыг мэдэх, тань мэдж таньж түүнийг өөртөө бүрэн батлалж батлахад хамгийн тэр төвт арга нь тэр таних нэх дотоод ертөнц юу гэдгийг нь бүрэн нэх асуудал юм л да. Тэрг нэх юм тул бидний юу хэрэгтэй вэхээр бяцлал хэрэгтэй болตก. Бяцлалын зөв арга. Тэгээд бяцлал хийгээд тэгээд бяцлах чанартай нэгдэхгүй юм бол бяцлал хийсээр явах юм бол бидэнд дотоод ертөнц байна. Бүрт чилүү садаа болตก. Бүр бурханлагаар садаа болตก. Мэдлэгийн тэр сангомрыг чинь ашиглаад тэгээд дотоод ертөнц чинь эргүүлээд бидэнд бүр гарц болохын аргагүй тийм саад бэрхшээлүүдийг бий болгодог юм л да. Тийм чадвартай. Тэгээд бид нэр тун сэргээс эхэлэг байх ёстой болдог. За ингээд л золонтой юм бэрхшээлтэй ядаргаатай гэдэг ийм төгшөсөн юм байдал хүнд ингээд юм төрдөг, төгшөөг санаж төрдөг. За энэ нь мөн шалгалт болоод босоод ирдэг. Бид энэ төвхтөө чимшиг ийм амьдралыг туулж эндээ суралцаж энэ шалгалтанд энэ шалгалтыг өгч тэгээд энд хийсэн хэрэгэ зоргоо бүтээж байж бид нэр сая хүн болж төрснийг гарна л да. Тэгэхээр нөгөө хүн болж төрсний хэрэг нь яаж гарах ёстой бол тэгэхээр суралцах зүйлээ суралцаж шалгалтаа бүрэн дүүрэн өгсний дараа сая бүтдэг. Тэгхгүйгээр өөр бүтдэггүй суралцахгүй хичээл даалгавраа хийхгүй тохиолдолд энэ бүтдэггүй энэ болдоггүй. Маш хэцүү хүнд цохолт буюу тийм зовлон бэрхшээлүүд тулгарч биднийг шалгадаг. Шалгалтаас шалгалтанд унаад явах юм бол бүр хэцүү болдог. Хэцүү болсоор хэцүү болсоор байгаад хүцгээдэг.
Ингээд хүний хайр нь чөлөө учралт боломжтой нь эрдэнэ төмөний энэ төрлийг хийх юм өрн тарна хийдэг. Энэ бол одоо сүнсний ертөнцид бол маш их болчимгүй маш хариуцлахгүй юм байдал болж босч ирдэг л дээ. Тэр сүнслэг сүнсний ертөнцид бол энэ тун олддоггүй тун бэрхшээлтэй тийм одоо төрөл ийм боломж юм байна л да. Тэгээ бид угс сүнс гэдгийг мэддэг сүнслэг амьдралаар амьдрах гэдэг юу болохыг ойлгодог тийм байх ёстой юм байна. Тэгэхээр зэрэг бид нар яаж амьдрах вэ гэдгийг бодно. Бодохоор зэрэг бидэнд нэг ухаан төрн, ухаан төрхөөр бид нар түүнийг ухамсарлаг хэлбэрчилжүүлж сэргийг ухамсар болгон өөрсдөө түүгээр услах тордох юм боломж бүрддэг. Сэргийг ухамсар, сэрүүн ухамсар биднийг жинхэнэ хөгжлийн тэр боломжит төлхөөр энерги эрчимийг бидэнд олгож байдаг юм л да. Тэгээ тэр мэнь бидний услага, тордлого болж ийн гэсэн юм ба. Ургамлаар бол тийм ээ. Бид ургамал гэж үзвэл бидний ухамсар мэн бидний өөрсдийн мэд өөрийг нь усалж байдаг тэр услага байгаа юм л да. Тэгэж тэр ухамсарлаг тэр төлөвтөө бид нэр мөн өөрийгөө тодорхойлж тэнд байгаагаа илэрхийлж чадахгүй юм бол бид нар хагдарч гандаж гундаж орчиж ингэж хатаж ингэж өхөдөг байгаа юм л да. Ухамсарлаг төлөв байдал маань бидний мунхаг байдал юм байна. Ариусхан усалж байдаг. Бид нар мунхаг байдлаа бүрэнг хүчтэй ариусхан цэвэрлэх гэдэг бол маш их хэцүү байдаг. Яг ингээд ухамсарлаг амьдралдаар амьдраад явчихсан хүнд бол маш амархан санагддаг. Нэгэнт ухамсарлаг төлөвт өөрийгөө авчиж чадсан хүн бол тэр мунхаг байдлыг алга эргүүлэх ин дайнд өөрчилж болох юм байна шүү дээ гэж мэдэрдэг. Гэвч мунхаг байга байдалтай хүн бол үнэхээр хэцүү гэдэг мэдэрч явдаг. Тэгээд ухамсарлаг байдлын тэр төлөвт шилжсэн хүний тэр зөвлөмж мэдээллүүдийг хүлээж авахдаа ёо ямар хэцүү юм бэ гэж боддог. Ийм хэмжээний юм бодож чаддаг. А гэтэл тэр ухамсарлаг хүн бол тун амархан гэж ярьдаг. Яг түүний тийм амархан болж хуурсан байдаг учраас мунхаг байгаа байдалтай, мунхаг байдалтай байгаа хүн бол тийм биш шүү дээ, тийм ээ, мэдээж юу яацсан, би яацсан л гэдэг. Гэхдээ чи ийм байгаа маа, ийм байдаг, хугасаа энэ чинийч буруу биш, энэ ерөөсөө л ийм байдгийг. Тэгээ юм өсөс одоо энийг ойлгож энийг ухаарах хэрэгтэй болж байгаа юм л та гэх юм ингээд оо ямар хэцүү юм бэ одоо тэгээд бас яах юм ингээл төгшөөх юм хандлагатай болж ирдэг юм л та. Тэрнээсээ хүн жоохон ухаалаг байдлаар гарч мунхаг байдал гэдэг мунхаг төлөвт өөрийгөө нэгэнт төлөвшсөн мухаг байдлын төлөвшсөн иргэн хүн гэдгийг хүлээн авах нь их чухал байгаа юм. Өөрөө өөртөө шүү дээ. Тэрнээс хин нэгнээс өөрийгөө мухаг гэж хэлүүлээд байх гэдэг нь сайхан биш. Өөрөө өөрийгөө би мухаг гэдгийг өөрөө өөртөө ингэж өөрөө өөрөө хүлээж авах нь илүү их амар байдаг. Тэгэл өөрөө өөртөө ажиллахад ч гэсэн тэр илүү дөхөн болдог. Тэг та өөрийгөө мухаг гэдгийг хүлээж ав. Тэхэн зэрэг тэр ухамсарлаг болох тэр хандлага руу чиглэх тэр зам мөрийг чинь таны дотоос хилээд өгдөг. Та ингэж ингэж яв. Ийм арга техникийг хэрэгэл бяцлаглая. Бяцлаглая энэ арга техникийг хэрэгэлт их юм бол хүн ертөнц зүгэ нэвтрэн орох өв таалга болно гэж. Thank you.
өөртөө байж өөрийгөө хүлээж авах нь хамгийн их чухал байдаг. Өөрийгөө хүлээж авах, өөртөө байх цагаа уртасгах энэ ажлыг хүн ерөөсөө хийдэггүй. Аль болох өөрөөсөө зүгтах, өөрийгөө завгүй байлгах. Ийм хандлагаар л хүн ер нь амьдардаг. Тийм учраас мунхаг байдал гэдэг нь бидний байгаа байдлыг хэлж байна тийм ээ. Нийгмийн нийгэм дотор үр гүйцэтгэж яваа иргэн буюу тэр бит хүний бие хүний тэр төлөөллийг мунхаг байдлын илрэл гэж ингэж хэлж байна тийм ээ. Ингэж ойлгож авцгах ёстой болж байна тийм ээ. Энэ нь угаасаа таны тэнэг болгоо гэж байгаа үг биш гэдгийг яг энтэй зэрэгцүүлээд маш сайн ойлгож авах хэрэгтэй. Та бол мунхаг хүн биш. Та мунхаг байдалд орчихсон байгаа л хүн. Энийг сайхан хүлээж авах хэрэгтэй. Тэгэхээр мунхаг байдалтай байгаагаа мунхаг хүн гэж өөрийгөө ойлгож хүлээж авахгүй байгаа нь шүү дээ, тийм ээ. Би бол энэ мунхаг байдлыг зас залруулах тийм ухамсарлаг хүн. Энд бол тэр тэнэг, цэцэн мэрэгэн, тэнэг мангуугийн тухай ерөөсөө яриаггүй, тийм ээ. Энэ бол ялгаатай ойлголт гэдэг таа хөө анзаарч байгаа бах. Тэнэг, цэцэн хоёр бол өөр ойлголт шүү дээ. Тэгээ энэ бол өөр ойлголт. Энэ бол мэдлэгтэй мэдлэггүй тухайн асуудал. А мунхаг ухамсарлаг хоёр гэдэг байна. Сэрсэн сэрээгүй тухайн асуудал яриад байна тийм ээ. Сүнс. Сүнсний сэрсэн сэрээгүй тухай асуудыг л яриад байгаа юм шүү дээ. Тэгэхээр таны бидний язгуур байна. Сүнс учраас. Тэр сүнс амилч уу? Тэр сүнс өөрөө яг сэрч үгүй юу гэдгээр таныг тодорхойлон дүгнэн гэж ингэж яриад байгаа юм учраас энэ шүү дээ. Тэгэхээр та мунхаг байдлаа хүлээж ав. Тэгэхээр зэрэг та мунхаг байдал гэдэг нь юу юм бэ? Би мунхаг байгаад байгаа нь юу юм? Яагаад тэр үү гэдгийг ойлгох тухай санаа зэдэлтэй болно тийм ээ. Тэгэхээр тэр мунхаг байдлаа зас илрүүлж юу вэ гэдгийг уудалж байх хооронд одоо мунхаг байдалтай байсан юм байна гэдгийг өөрөө өөртөө хүлэн зөвшөөрнө. Ингэж хүлэн зөвшөөрөх нь маш их чухал юм байна. Хүлээн авахд яхаа хүлээг аавн тийм ээ. Хүлээн зөвшөөрнө гэдэг маш хэцүү. Бас их хэцүү ажил байдаг. Ягаад гэвэл өөрийгөө тэнэг гэж хүн бодох гээд байгаа юм шиг би тэнэг биш гэж эсэргүүцэх гээд ингэж байдаг л да. Мунхаг байдал нь тэнэгтэй огт хамаагүй зүйл. Тэгэхэр зэрэг тэр өөрөө өөртөө байж өөрийнхөө дотор үүнийг шийдвэл гаднаас хэн нэгнээс асууж хэн нэгнтэй үүнийг ойлголцох гэдэг юм уу нэг мөр болох гэдэг асуудал байхгүй. А яг хөө ярилцаж хөөрөлдөж болно тийм ээ. Туршлага солилцож чиний тухай тийм маргаан мэтгэлцээ явуулж тэгээ түүндээс авах гэхийн ухаана ажиллагаанд оруулж ингэж ухаана уралдуулж болно тийм ээ. А гэвч тэр нь бол эцсийн үрдүн буюу илт болгодог зүйл бол өгт биш. Та өөрөө өөртөө байж өөрөө өөрөөсөө бүх асуултын хариултуудыг авах юм боломжтой байдаг. Ингээд тулд бүхэн бяцлал үлдэх, бяцлал хийх ёстой байгаа тийм ээ. Ингээд бяцлал хийх ёстой гэдэг тэр ёс гарч ирээд байгаа. Тэгэхээр мунхаг байдаг учраас мунхаг байдлаа зас залруулахын тулд мунхаг байдлаас гарахын тулд бидэнд тодорхой мэдлэг хэрэгтэй. Мэдлэгээр дамжуулан бидэнд бяцлал хийхээр сая сүнс сэрдэг байгаа юм л да. Тэрнээс мунхаг байдалтай байна гэдгийг мэдээд тэр мэдлэгээр хүн мунхаг биш болчихдаг юм биш. Жишээ нь манай нэвтрүүлэг та бол мунхаг гэдгийг хүлээж ав гэдэг юм тийм ээ. Хүлээж авлаа, за хүлээж авах хэрэгтэй юм байна. Тэгэхээр хүлээж зөвшөөрдөг юм байна. Тэгэхээр зэрэг сайн сэрцэхэрдэг юм байна гэж мэдчлээ. Мэдчихэд болчихдээ юм бишээ гэж хэлээд байж шүү дээ тийм ээ. Та заавал бяцлал үлдэх ёстой, бяцлал хийх ёстой болох нь тийм ээ. Бяцлал хийхээр сайн сүнс сэрдэг байх. Бяцлал хийхгүйгээр сүнс сэрэхгүй. Мэдлэг төдийхнөр, мэдсэн төдийхнөр сүнс сэрдэггүй. Заавал бяцлалаар дамжиж байж сүнс сэрдэг. Ийм л арга техник байдаг учраас тэр бяцлалын арга техникүүд чинь оршин тогтносоор ирсэн байгаа юм л да.
Энэ хүчин шалтгааны үүднээс энэ мухаг ухамсарлаг гэдэг нь яригдаад байна. Мухаг байдал ухамсарлаг байдал гэхээр мухаг байдал нь танигдсны дараа ухамсарлаг байдал болон хувьсэн шүү дээ мэдээж тийм ээ. Ухамсарлаг байдлыг ярих гэдэг бол мухаг байдлын нөгөө эсрэг талыг ярих юм л гэж ойлгох хэрэгтэй юм л да. Гэхдээ дараагийн нэвтрүүлгүүдээр тэр ухамсарлаг байдлын тал дээр мөнгө ярина. Ухамсарлаг байх ухамсарын тэр төлөв байдлууд гэдгийг бол бид бас мэдэж авах л ёстой юм байна. Энэ мэдлгүүдийг бид нар ашиглаж өөрөө өөрийнхөө дотогшоо нэвтрэх энэ үе таалгыг ямар нэг аргаар л ирж болох ёстой юм байна. Та өөрөө ирж болох нь чухал байдаг. Хэн нэгэн хүний зөвлөгөөгөөр тэр болчдөг биш. Та өөрөө хичээж, өөрөө төв түүнийг хайж зүтгэж, өөрөө явж, өөрөө чиглэсэн зорилготой байж байж тэр сая зөв буруу ялгасалах буюу зөв үнэн хутлыг мэдэх юм боломж хүнд өртөнд бүрддэг юм л да. Явсан нохоо яс цуун гэдэг шиг бид дотоод бидрэл тэмүүлэл эрэл хайгуулаа бид нар өөрсдөө докторлуу чиглүүлж дотгошоо бид нар эрэл хайгуулаа хийх л ёстой байна. Ингэсэн тохиолдолд хүн заавал оч гэл ба үнний дохоо тэр урамшил тэр ойлголтыг бид нэр авдаг тийм тохиолдлуудтай бид учирдаг. Ийм нүчил шалтгаан байдаг байх нь мухаглалаа арилгахын тулд бид нар мухаг байдлаас ухамсарлаг байдал руу шилжихийн тулд энэ хоёрын дунд нь бясалгал заавал дамждаг, бясалгалаар заавал дамждаг байх нэ гэж. Бясалгалгүйгээр дамжих нь ухамсарлаг төлөв байдал болон шилждэггүй учраас заавал бясалгалаар дамждаг. Ийм учиртай байна. За өнөөдөр нэвтрүүлгийн энэ өдрлж байна. Дараагийн нэвтрүүлгүүдээрээ энэ сэдвээр эргэн уулзъя. Түр баяртай. Thank you.